За оюуны өмнө улс орны хөдөө аж ахуйн сайдад мал эмнэлгийг улсын болгох чиглэлээр үндсэн хуулийн мал сөрөг төрийн хамгаалтанд байна гэсэн заалтын дагуу тэр заалтыг оруулж ирж байгаа үед талархал илэрхийлье. За энэ бол одоо маш чухал ажиллаа. Энэ үндсэн хуулийн заалтыг одоо бас манай аав оруулж ирсэн, санал гаргаж оруулж ирсэн бас түүхтэй. Тэгэхээр энэ малын тоо толгоо өсөж байгаа бол малын эрүүл мэндтэй, малын борлуулалттай салшгүй холбоотой. Тэгэхээр энэ чинь малын эрүүл мэнд, малын чанар, бэлчээр гэсэн ийм гурван асуудал хамгийн толгомцсон асуудал болчиход байна. Тэгэхээр нэгдүгээр асуулт нь энэ үйлчлэлтийн бэлтгэл отрийн бус нутгийн нөхцөл байдал ямар байна. Энэ жил 100 жил байгаагүй хүйтэн үйл болж болцшгүй өнтер гэсэн цаг агаарын мэдээнүүд яваад байна. Одоо манай үйлчлэлтийн нөхцөл байдал ямар байна? Энэ талаар мэдээлэл өгөөч. Хоёрдугаарт нь энэ бэлчээрийн хуулийг одоо оруулж ирэх талаар одоо малын эрүүл мэнд, малын чанартай, бэлчээрийн даацтай холбоотой энэ асуудал маш хүнд боллоо. Одоо энэ судалгаануудаас үзэхэд одоо сүүлийн 60 70 жил бол дундаж малын тоо 30 саяас хэтрээгүй юм байлээ. 41 онд чинь 27.2 сая хүрсэн. Одоо ингээд 60 сая хүрч байна. Өнгөрсөн он 56 сая хүрсэн. Тэгээд энэ бэлчээрийн даац мууцнаас бол энэ нэгдсэн үндэсний байгууллагын бодлого судалгааны хүрээлэнгийн судалгаануудаар мал Монгол малын үндсэн давуу тал болсон экологийн цэвэр байдал нөлөөлж ирсэн байна. Монгол малын махны гарц сүүний чанараас ахуулаад махны бүтцэд өөрчлөлт орж эхэлж байгаа нь ургамлын бүрэлдэхүүн өөрчлөгдөж шарилж луул давмгаалсан мах сүүний амт чанар түүгээр дамжиг хүний эрүүл мэндийн сөргөөр нөлөөлөх болсон байна. Олон төрлийн урамжлалт бүхий байгалийн сорго бүчээрээ сэтэйшсэн малын бүтээгдэхүүн эрүүл мэндэд амин чухал ханаагүй тосны хүчил үүд эсэлдүүлэгчийн агуулмж өндөр байдаг бол бэлчээр далхлагдах хэмжээгээр энэ буурсан байна гэдэг ингээд судалгаанууд гарсан байна. За энэ нь бол мал бүтээгдэхүүний чанарыг хөөсөн дэмжсэн өнөө урамшуулын тогтолцоо байхгүй жин тоонд нь урамшуул олгодог энэ тогтолцоо учраас малын чанарт биш тоо толгоо хөөцөлтхийг төр төсөг өөрөө шахсан байна. Энэ малчдын буруу гэж хэлэхээс хариуцлах гэж хэлэхээс илүү энэ мал бүтээгдэхүүний чанарыг хөлсөн үнийн урамшлын тогтолцоо бэлчээр хамгаалах тогтолцоонууд ер нь үндсэндээ алдагдсан байна гэсэн ийм дүгнэлтүүд байна. Энэ талаар ер нь бэлчээрийн дороодлын эдийн засгийн алдагдал бол одоо маш их болсон байна. За эцэсний Баян Онгор аймагт ноос нолуурын үйлдвэр байгуулагдаад Монгол Ардын намын бүрийн хөтөлбөрт орсон. Энийг дэмжих болцоо та юу? Жижиг дүнд үйлдвэрийн нэхийний үн байгаа учраас нэхий илжих үйлдвэрүүд жижиг үйлдвэрүүд байгуулагдаж байна. Энийг жижиг дүнд үйлдвэрийн сангаас зээлээд дэмжих болцоо та юу? За дараа нь нэгний сүв босруулах. За 81-р микрофон сэргэлэн сайд. За зандаж төгшөний асуултанд хариулъя. За энэ жил манай улсын хэмжээнд бол нэгд 153.1 мянган малчин өрхөд 60.8 сая хонь толгой шилжүүлснээр 100 орчим сая толгой малыг үйлчлүүлэх бэлтгэл ажлын зохион байгуулалт хийгдсэн. За үл хаврын бэлчээрийн даацын судалгаагаар бол нийт нутгийн 80 орчим хувь нь бол бэлчээр хүрэлцээтэй гэж гарч байгаа. За 20% нь 20 орчим хувь нь хүрэлцээ муутайгаас орон нутгийн засаг даргын хамгийн газар отор хийж өвлжих өрх малын тоог бол тохиролцсон гэрээ байгуулах журмаар одоо бид бас шийдэж байна. За өөр аймгийн нутагт бол энэ жил нэг 2957 орхийн 955 мянган мал. За өөр аймгийн бусад сумын нутагт бол нэг 5277 орхийн 2.3 сая мал. За сум дундын отрын бүс нутагт бол нэг 1000 орхийн 762 мянган мал. За хилийн зуруус газарт нэг 2960 өрхийн 1.2 сая мал. За улсын тусгай хамгаалалттай бүс нутагт 4005 өрхийн 1.5 сая мал өвлжөхөр өвлжиж хаварч гараад одоо бид зохион байгуулалтыг хийсэн. За байрны тижээлд бол ирчимдсэн мал аж ахуй бол нэг 1280 толгой. За хонин толгой шилжүүлснээр бол нэг 2390 мал энэ өвлжиж хаварч гарч байгаа. За нэмэгдэл тижээлд бол нэг үндсэндээ 7590 одоо мал хонь толгой шилжүүлснээр бол оруулахаар бэлтж байгаа маа. За энэ жилийн одоо бид хадлан тэжээлийн бэлтгэл ажил бол бас харьцангуй сайн явагдаж байгаа. За малчтын төвшөнд бол 1.2 сая тонн өвс бэлтсэн. За 36 мянган тонн сүрэл, 20 мянган тонн ногоон тэжээл,
48.9 мянган тонн үйлдвэрийн тэжээл. За энэ үйлдвэрийн тэжээл гэдэгт бол хэвэг хүч тэжээл орж байгаа. За 71 мянган тонн гар тэжээл, 9 мянган тонн дарш, 141 мянган тонн давс хужир бэлтгэхээс бол хужир бэлтгэсэн. За өвс бол үндсэндээ улсын хэмжээнд бол нэг 94.2%тай, сүрэл бол нэг 98.8%тай ингэж одоо үйлчлэлтийн бэлтгэл бол хангагдсан. За үйлчлэлтийн бэлтгэлийг хангахлаар Монгол Улсын Засгийн газрын тогтоол гарсан. Хүн сүдэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны сайдын бас албан тоотыг аймаг сүмдийн удирдлагууд малчиттан бас хөрвүүлж ингэж ажиллаж байна. За олон жилийн дунджаас энэ жил бол ер нь жоохон хүүтэн байх цаг агаарын мэдээлүүд ирж байгаа. За Европын орнууд, Хятадын орнууд бол сүүлийн 100 жил болоогүй хүүтэн болно гэсэн мэдээлүүд байгаа учраас бид малчиттаа бол нэлээд одоо бас өвлж хаша хараагаа сайхан дулаан байлгах, хэвтер бууцыг нь одоо сайн цэвэрж янзлах чиглэлүүдээр албан даалгавартаа бас тусгаж явуулсан. За сумын хэмжээнд одоо хатлан тижэл бэлтгэхэд хөрөнгө мөнгөний болцоо муутагаас бол аймагудаас гадна сумдууд маань одоо бас энэ өвс хатлан тижэлийг бэлтгэх ажил жоохон удаашралтай 40% явж байгаа. Энэ дээр бол урд өмнө одоо бас энэ сум хөгжүүлэх санд бас тодорхой хэмжээний хөрөнгө төвлөрүүлж энэгээрээ өвс хатлан тижэлээ бэлддэг байсан байдал байхгүй. Энэ жилийнхээ төсвийг одоо бас дууссан гэдэг шалтгаанаар бол одоо бас манай аймгийн дарга нарт ийм мэдээлүүд хийж байгаа. Хүн сүдэй аж ахуйн яамны зүгээс бол бүх аймгийнхаа дарга нар хөдөө аж ахуйн газрынхантайгаа видео хурал хийж бас тайлан мэдээг энэ байнга сонсож ажиллаж байгаа. За бэлчээрийн даацын хувьд бэлчээрийн ургамал, бэлчээрийн тоотолгоо бол үнэхээр одоо бас хүнд байгаа. Зөвхөн манай эрдэмтдийн судалгаагаар бол Монгол улсад бол үндсэндээ нэг энэ бэлчээрийн даацт нь бол 80 сая мал өвлжих боломжтой гэсэн ийм судалгаа байдаг юм байна лээ. Тэгээд сүүлийн одоо бас энэ байгаль экологийн өөрчлөлт, энэ ган одоо олон сарыг хамарсан энэ хурд үндэсний энэ баг байдал энэ төр нөлөөлж. За зочд